Сайн бацхан өрхөн. Аа яг зэрэг хэлсэн нөө. Зэрэг хэлээ. За тэгээ нэг хөрөм ураа. Сайн бацхан уу? За ингээд үзэгчдээ Монгол дэлхийд тэмцээн маань үргэлжлэн тавханд хүрсээрэн. Өнөөдөр бол 2 дугаар шатны 3 дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бас 3 оролцогч танилцуулах байгаа. Тэгээд хөрхөн октод дэдл вайс маань байгаа. Өөр боно байна. За хамгийн ихний оролцогч бол боног үзэгчтэй хоёлаа одоо уулзуулъя гэж бодож байна. Боногийн хувьд өнгөрөх шатанд камертоны дуугд болсон тий. Одоо оролцогч маань бүр зөндөө дуудаад ингээ хоорондоо солилж дуулаад байгаа болохоор хоёлаа бүр юу вэ гэх. Тий. За энэ шатанд хараа ямар дуу сугалж авч та бүхэн толилцохыг хамтдаа сонирхцгаая. За тэгэхээр дараагийн шатанд дуулах дуугаа одоо хоёлаа. За би болох одоо гоё дуу авчлаа гэж бодож байна. За энэ тийм байна. За үзвэл хэлээ те ямар дуу? Учирлын blues симэх дуу сонгож байна. За сайхан уран бүтээлийг сонгож авсан бас амжилт хүсье. Баяр хүргэе. За энэ шатнд болохоор өмнөх шатнд дөлгөөний дуусан учирлын blues симэх дуу сонгож авсан байгаа. Би дөрөс нь бас санс тэгтлийн бас төгслэх нь хуваалцаж байгаа бас хичээж болох болно. Thank you.
сайн байна уу? Сайн байна уу? За, Америк хөгжимчин залуу байгаа тий. Hi, hi there. So, тэгэхээр хөгжимдж байгаа залуу бас хүндлээ давхар англиар ярьчих гэж бодож байна. Хин болирит англи хэл ойлгодог уу ер нь? Ярьдэн. Ойлгодог тий? Аха. За, эхний л So, good job, you guys. I'll just speak English first. So, when you came up with the arrangement of the song, did you both decide to, did you both choose the key or was it the singer's job? Bono chose the key, actually. Pardon me? Bono chose the key. Buster didn't choose the key. I see. Сүүл хөгжимчнэн сонгож өгсөн үгэд ягаад гэвэл танаалсны хувьд инглээ уулын тоолооны цар хүрээгээ бас харуулах гэж оролцсон юм шиг байна. А тэгтээ ингээд яг дуугаа ингээд нэг ашиггүй өнгөн дээр дуулчлаа. Доотлонч ашиггүй өнгөн дээр дээшээ гарахтаа бас ашиггүй өнгөн дээр дуулчлаа. Тэгээд уулын ингээд яг өөртөө хамгийн тохирсон хит доорч биш хит дээр ч биш өнгө сонгоод тэгээд тэрэн дээрээ гоё ингээд нугал гоё ингээд энэ нарийн нуглаанууд хийгээ болсон бол бүр гоё болох гээд байна. Сая бол эхлээд доошоо явжээсээ гинт дээшээ явсан. Тэгээд дахиад гинт доошоо яваад тэгсээ гинт хамгийн сүүлийн өнгө дээр дээшээ яваад дуусчлаа. Тэгэхээр тэр жоох тэр сонголт надад бас жоохон биш санагдлаа. Уул нь гоё хоолойтой байна. I'm just saying he has a great voice but I feel like he should have chosen a better key for himself. I think he was trying to show us his range. But if he chose a key that's most suitable for him, he could have pulled it off even better because he has a great timbre and he knows how to do all these nice riffs and runs. So next time, if you do come on stage with him, please advise him to make sure that if you hear anything, please advise him since you're a native speaker as well as a musician. Чирлийн блюз. За, Vogue-ийн ёстой тэрэн дээр бол нэг том алдаа гаргалаа чи сая. Тэр дороос эхлээд дуулаа за яг тэрүүгээрээ цаашаа явах нь уу гэсэн чи гэвгэнтхэн дээшээ дангнуулаад буцад доошоо хөнгөнээ дахиад дээшээ дангнуулаад ингээ яваад байна. Уг нь бол яг наадхийнхаа наад хоёрынхаа яг дунд нэг регистрийг чи яг сонгож аваад кийгээ сонгож аваад тэр кийн дээрээ дуулахдаа л ёстой харин Чохон танаалсаа нэг бүтэн тоон ч юм уу дээшлүүлээд дуусан бол наа чи чамд яг л перфект таарах байсан байна. Тэгээд тэр дээшэг нарийн болгож байгаа нуглаа муглаагаа бол зүгээр л чимэг маягаар л дундуур нь энэ тийм цугсхан оруулаад дуулах хэрэгтэй байсан зүйлийг чи арай жоохон буруу талаас нь харуулчлаа бидэнд. Энэ нэг том алдаа байна. А тэр нарийн юм дээр явж байхдаа чиний өөрийн чинь нэг хоолойны нэг юм онцлог ба штэ. Нэг одоо нэг уулынхны дуугардаг шиг нэг тийм онцлог ба штэ. Аа гэдэг дуугараад байгаа тэр онцлогон дээр чи дөрөв нэг юм хийхдээ өнгө их том алдаа бас гаргаж байна. Өнгө тийм ээ. Тэр өнгө мөнгийг бол маш сайн өөрөө наан нь бас сайн үзэж яг өөр юм болгож хийжээч дараа нь тэрэндээ ихтгэлтэй тэрийгэ хийдэг байх хэвээр. Тийм ээ. Тэнэс зүгээр за ер нь бол ингээ авчихад бол дуурчнаа гэж ойлгож байгаад гарч ирээд алддаг тал байна шүү дээ. Энэ мичлэнгээс алдаанууд байна. За ёо энэ дээр маш сайн анхаараарай. Ойлголоо. За тий. За. Энэ долгиохын дуул их хоолой шаардсан дуул да мэдээж. Тэгээд нэгдүгээр чигийн дууга ерөөсөй ойлгоогүй байна. Ерөөсөй ойлгохгүй юм чи өөрөө. Яг хөө чиний тэр одоо хэний хэлээд ашиг гэдэг R&B хоолоо шүү гоё блюз дээр улам гоё гаргаж өгсөнтэй багхгүй. Тэ чи өөрөө ерөөсөө нэгдүгээр дуугаа ойлгоогүй ямар учиртай зөвлөгөө аваагүй вэ? Тэгээд нэг иймэрхүү юм харагдлаа. Эсвэл өөртөө жоохон бардцсан юм уу гэмээр. Тэгээд гурван тембр сонслоо шүү дээ. Нэг доошоо одоо ингээ хэрэггүй. Тэгээд тэр өнгө шилж байгаа ямар амар дэш өсөж өнгө алдчихын тий. Өөрөө контрол байхгүй байх, дуугаа ойлгоогүй байх. Тэгж л санагдлаа да. Бэлтгэл нэг сайн хийгээг үуч юм шиг санагдлаа. За ингэдэ оноо өгье. За миний хувьд болор эрдэнд 3 оноо өгл. За би бонод бас 3 оноо өгье за. Энэ удаад бол чи бас их том алдаа гаргаж ин ш. Төрөөнийх төр чи хамгийн өндөр оноо авч ирсэн штэ тий. Наад дээр жоохон анхаараарай за. За. За би ч гэсэн 3 оноо өгье.
За, баярлаа. За хамгийн ихний оролцогч Боно боё Болор Эрдэнэ байсан. Болор Эрдэнэ энэ удаад сарын дэг учирлын билүүс гэдэг уран бүтээлийг сонгож авсан юм байна. Энэ шатанд бол жоохон тааруу дуулчлаа гэж би хувьда бодож байна. Дүмж байна. Яг дараагийн шатанд хөшөө үзүүлээд өгөөрэй. Тийм. Уцлаад өгчээ тэ. Тийм. Дараагийн оролцогч маань болохоор хас учир байгаа. Одоо ингээ хас учрын хаан бас хэрхэн яаж дуулахыг бүгдээр хамтдаа сонирхцгаая. Нэг дуун дээр тунаад үлдчихлээ. За тэгэхээр энийг аваад хоёул ямар туу чанд үлдсэн бэ гэдгийг үзэгчдэд танилцуулъя те. Гадарлаа л байгаа л да. За сүмэн чи нэмс гэлж яваарай те. Одоо хоёр дуушдаа авах гэж байна. Дуугаа нэлээм бэлдсэн. Миний үд сүмэн чи нэмс гэлж яваарай дууг сонгосон. Суулсан, сугалж авсан. In the clear blue sky, in the space. Энэ дуугаа өөрөө хаалаа нэлээ өөрөө хувьд бол дажгүйсэн билсэн гэж бодож байгаа. Хэр бэлдсэн бэ? Бэлтгэл хийсэн юу ч харагдахгүй байна. Бэлдсэн юм уу? Бэлдсэн л дээ жоохон. Яг гоо нэг янз бүрийн хийх гээд мэдэгдчихлээ. Та нэгдүгээр шатаас жоохон агсан л байна. Тэгвэл тэр хоолоогоо багалцгар дээрээ шахаж байгаа чинь худлаа шүү. Наа чи хиймэл байна. Өөрөөсөө биш. Нэг ингэх ёстой байх, ингүүл нэг таалагдчих магадгүй. Ийм зохион бол нэг юм дуулалт харагдчихэйн. Тэгээ нөө уран дуулах хэрэгтэй шүү. Ур байх хэрэгтэй тийм урагул дуулаад явчлаа. Тэгээ тэр нь яг над бэлтгэл хийгдээгүй юм шиг санагдчихлаа. Тэгээ уг нь бол чиний темпер дажгүй шүү дээ, тий. Тэгээд зориг хүч гаргасан, өөртөө ихтэй болсон чинь харагдчихээн. Эдгээр шатн дээр ингэж харагдахгүй байсан. Тэгээд бас хүмүүс зүүлгээ авах хэрэгтэй. Тэгээд энэ багалцгууд дээр ойрлж мөрлөөд шахаж багч чад. Тэр юм бүх юм чинь хиймэл харагдчихлаа. За, даа. За, хас очр. Дахилтын хэсэг дээр тэр дуулж байгаа хэсэг бол их аятайхан хөөрхөн ритм найруулгын их аятайхан болгоцсон юм биш. Lady anaratarantarada. А хоёрдугаар чиний тэр дуулалтын дээшээгээ яг цэвэр хоолоогоор дуулж явах үедээ тэр сангиж гараад байгаа хоолоос чинь наа дуунд чинь өөрт нь их гой зохиж байна. Зохиж байна. А гэвч чи тэр хоошоогоо зарим нэг юмнууд дээр бас өнг алдах жоохон хайнга дуулж байгаа тийм ээ.
тэрэндээ итгэлгүй байгаа тийм юм одоо айгүй хачиглагдаж байна. Энэ бол бас бэлтгэл өөртөө итгэлтэй байж ийж бэлтгэл сайн хийсэн хүн л өөртөө итгэлтэй байдаг шүү дээ. Тэгээд тайсан дээр гараад ямар ч хувилбар дээр бол дуулахад бэлэн байж ах хэрэгтэй гэдэг тийм. Энэ дээр бол жоохон тийм учир дутгалттай юм харагдаж байна шүү заяа. А ер нь бол дуу нь бол чамд өөрөө ихгүй зөгсөн дуу юм байна. Наадхыгаа өөр юм болгож өшөө сайн боловсронгуй болгоул бас нэг өөр дуулалт, өөр тембртэй нэг тийм өөр вершн бол бас гараад ирэх юм. Бас магадлал хөндөр харагдаж байна за. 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 За сайн байна уу? Сайн байна уу? За тэгэхээр би хэл тал руугаа эхлээд ороо явчий. Ер нь бол яг энэ тэмцээний маань гол зорилго болохоор яг энэ олон улсын төвшөнд Монголынхаа энэ сайхан аялгау, сайхан дуунуудыг үг аяын энд нь үнэнчээр олон улсын төвшөнд сурталчлах. Тэгэхээр тийм учраас бид нар энэ дуунуудыг шинээр англиг зохиогоод иргэхгүйгээр яг энэ монгол үгийн утгыг нь гаргаад санааг нь гаргаад зөв орчуулад дууны ингээд хэлбэрт оруулад англи хэлээр буулгаад та бүхнийг өрсөлдөө гэж хүсэл тавиад байгаа. Тэгэхээр миний хувьд болохоор орчуулга болгон дээр ерөөхдөө их сэтгэл дундуур байна. Яг Америк юм уу, англи юм уу те? Ер нь унган англи хэлтэй хүн сонсоод бол дуу гэж сонсхийн оронд өө энэ одоо ийм бүтц муутай ийм сонин дуу байдгийн багтаа гэж тийм сэтгэл бид нар төрүүлмэргүй шүү дээ те. Монгол дуунууд маань монгол дээр хичнээн төгөлдөр хичнээн яруу билээ те. Тэгэхээр тэрийг нь англи руу сайн буулгах тал дээр бол жоохон сэтгэл дундуурлаагаад байна. Тэгээ энэ дуу маань ч гэсэн ер нь яг хуу дуунда үнэн ч хэж чадаагүй нь. Бүсхийн минь чи нэмсгэлж аваараа гэхэд бас дүрмийн алдаач хэмүү эсвэл шүлгэлсэн тал дээр бол жоохон тааруу байна. Жоохон ч гэж ер нь бол их тааруу байна. Тэгэхээр дуу тэгэхээр яг гадны хүн сонсоод бол гоё аялгауг нь гоё мэдэрч чадахгүй дуугийн ингээд сонсчих гоё нүг нь яачаа вэ? Үг нь яачаа вэ? Нүгний асыг хийх юм бэ гэл яг тэгж би бол тэгж удаа суугаад байгаа байхгүй. Тэгэхээр чин бас бүр унган төрөл хэлн англи хүмүүс болоо сонсоод бол хэцүүл гэж хүлээж авах нь дээ. А ер нь бол тэгтээ хиллэг тал дээр бол ер нь гайгүй байна. Бүр сайн ажиллавал бас хиллэг их төгс сайн болох потенциал боломж байна. А яг дууны орчуулга бол дуунд дуугаа үнэхээр унгаачжээ. Тэр сайхан дууны дутга нь гарч ирээгүй байна. А өөрөө бас өмнөх шатыг бодвол хамаагүй цоглог илүү ингээд бид үзэгчдтэйгээ харьцаж те бидрийг одоо бодоод гайгүй бас зөргөжүүлэх гэж хичээсэн байна. Баяр хүргэе. А гэтээ бэлтгэл бас дутсан байна. Илүү сайн бэлтгэх шаардлагатай. Оног оо. А хасуучр би 3 оноо өглөө. За би бас хасаад 3-ыг өглөө за. За би ч гэсэн 3 оноо гээ. За хас очор энэ удаад бүсгүй юм чи нэмсгэлж яваараа гэдэг дууг сугалж авсан юм байна. Тэгээ үзэгч маань бол таалагдсан байхаа гэж бодож байна. За дамид хөгжмийн хамтлаг болох Edelweiss. Намнаг их хайрыг татчихж байгаа дүрөө. Тий, тэгээд Edelweiss маань бас ямар дуу энэ удаа сонгосон бол гэж би хувьдаа бол маш их сонирхож байна л да. Тэрийг бас яаж дуулах уу гэдэг нь одоо бас яг үзэхэд тэтгэлээ бэлдээ сууж байна. За ингээд төгөл бүгд хамтдаа Edelweiss-ийг хамтаарцгаая. Саяас манай дүрм маань шотсон байгаа. Хоёрдугаар шатанда ямар дуу дуулах вэ гэдгийг бол дүрмээ ойлгосон байгаа тийм ээ. Мэдээж нөгөө оролцогчдынхаа дуунуудаас суглаад таарсан дуугаа бэлдэж оролцгоогаа. Тэгэхээр миний зүүн гартал сууж байгаа охин маань бас суглахаар болсон. За тэгээ одоо яг 5 дуулт ерөөсө өлтсөн байгаа. Энэ таваас яг ямар дуу сонгох нь одоо эндээс шийдэгдэн дээ. За мэдээж. За задлаа. Хөлөрсөн цонх Хөлөрсөн цонх Дагам урсах энэ бороо Үлж байгаа над шиг Үйтэй харагдана Үг дахгүй
2-р шатндаа орох гээд байж гэн. Аа тэгээд бид нар 2-р шатндаа хэшиг жаргалэгчийнхаа Steamy Window буюу хөлөрсөн цонх гэдэг дуу суулсан байгаа. Маадын хувьд гэх юм бол анхнасаад бид нэр ямар дуу олоо гэд нэлээд тийм санаа зовсон байдалтай байсан боловч ингээд дуугаа сонсдсон аянд нь улам их ороод маш тийм гоё аялгуулаг үнэхээр тийм сэтгэл шингэсэн дуу шиг бид нар санагдсан. Тэгээд дуу минь бид нарт одоо маш их таалагдчихээн. Дандаа өгнөөс нь эхэлдэг, эхэлж юмжилдэг байгаа. Тэгээд энэ дуу маань үгэн нилээ хоор чигцэлтчихэ. Тэгээд тэрнээсээ болоод түүртэй дах шиг өндөд дуулахад яаж ийн? Яг тахилтан дээрээ тэгээд нэг бүдрээд байгаа юм шиг нэг түүртэд тэгээд тэр энэ орчуулганд нилээх асуудал байна. Яг дуулагдах хэмжээнд орчуулагдааг уу, дуу шиг орчуулагдааг учраас дуулж байгаа хүндээ их төвөгтэй, дуулж байгаа хүмүүстэй их зөвөртэй сонсогдож байна. Тэгэхээр хиллэг тал дээр бол таар байна. Хиллэг гинэ, орчуулга тал дээр. Хиллэг бол гайгүй. Тимч сайн биш. Гэхдээ хиллэг бол
ажгүй байла. За дуулалтан дээр болохоор та гээд өнгөрсөн шатнаас болохоор хүч нэмэх гэж оролцсон байна те охтууд. Жохон хүчтэй тулхад. За хүчтэй тулах гэж хад хит хүчлэх бас хандлага байна шүү. Тэгээ тэрнээсээ болоод өнг мөнгө алдах ч юм уу тийм асуудал гарч ийн. Тэгэхээр хүчтэй дуулахтаа ч гэсэн гоё нюанстай чанга аяхнад зөв тохируулт сурах хэрэгтэй юм байна. Тэгээд дээрэс нь тир дахилтаа уулн гоё хоолоо салчихгүй тэгвэл их гоё сонсох гэсэн юм шүү дээ. Яг адилхан өнгөн дээр дахилтаа дуулаад байхаар бас жоохон юу өвтгөртэй ч юм шиг сонсогдчихэ. Тэгэхээр одоо нэгэнт хамтлаг юм чинь цуг дуулах гэж байгаа бол гоё хоолоо салвал илүү гоё сонсогддог байсан байна. За тийм л байна да. Ер нь бол сайн байна. Гэхдээ бэлтгэл илүү сайн хийх шаардлагатай байсан гэж бодогдож байна. А мэдээж дуу бас англи хэл рүүгээ буухдаа дуу шиг буутсан бол илүү сайн байх аа. За. За Edelweiss шүү дээ. Edelweiss сонсгохоо. Бэлдсэн байна. Маш сайн бэлдсэн байна шүү. Ер нь бол энэ жишгтээ бас энээс илүү бас ансамбльтай болох хэрэгтэй. Гэхдээ би та нарын ийм насны хэмжээнд бол би бол хангалттай дүн өгмөр санагдаж байна. Энэ сайн байна л та. Тэ? Ийм насн дээрээ ингэж сайн бэлдээд ийм хэмжээнд явж гэнэ гэдэг бол сайн. Би та нарыг бол тэр том хөгжимч, мундаг хөгжимчтэй би эзэч жишггүй. Ягаад гэхээр та нарын насны улсууд бол залуучууд ийм хэмжээнд байгаа надад бол маш таалагдж байна. А ер нь бол арын төгөлдөр хуурч охин бол дан төгөлдөр уур тоглоод ах биш өөр регистрүүдэд ашиглаж сурах хэрэгтэй байна. Тим регистр хэрэгтэй сонсогдоод ахт чи тэр газар нь чи педал хэргэлдэг юм уу? Тэгээд наа чи бас дондогноод нэг дондог дондог гэдээ дуурайд байна шүү дээ. Наадуулыгаа бас нэг сайн өөр юм болго заяо. Энэ ийм жижиг элементүүдээс болоод нөгөөдүүлийн хийж байгаа хөдөлмөрийг нураах баллах ийм талын юм ажиглагдаад байна шүү дээ. Энэ дээрээ маш нухацтай хандах хэрэгтэй. Сайн ажиллаарай гэж хэлмээр байна. За тэр саяын тэр дахилтан дээр бол хоолоо салгах бол ялтчгүй салгахаар сонсогдсон. Ойлоо унисоны дуулж байгаа нь гоё боловч хоёр нь унисоны дуулж ах нэг нь ард нэг хоолоо салгасан бол бүр перфект сонсогдох байлаа те. Энэ дээрээ тэгээ жоохон тийм бас анхаарах хэрэгтэй. Бас гитарчин бол жоохон тоглож байгаа ритмээ гоё хөлтөөгөө нийлүүлж их гоё атактай тийм ээ стакаттай их гоё хилтэй тоглохгүй бол бас зарим газараа сүлэн балан гээд яваад байна шүү дээ тийм ээ энийгээ сайн анзаараарай заяо. За баяр хүргэе. Баярлаа. Би нөгөө нэг хэнс нэг сонсоор өчлсөн сонссноо та нар хэнс нэг 3 автоогч таамли. Аа за сонс. Тэгэд хөгжмийн найруулга хийх гэж оролцсон байна. Тэр ингээд тоглож байгаа тэр хааж байгаа л тий. Тэгэл ойл байна л та. Тэгээ нөгөө хамгийн гол нь тахилтныхаа функцийг буруу тоглоод байна. Тэгээ энэ дууны хоолог салгахад би салгаж ирсэн. Тэгээ яг хоолоо салгах хэрэгтэй байсан шүү. За. Тэгээд нөгөө хөгжмийн найруулга гарсан шүү. Жохон баялаг байх хэрэгтэй гэдэг бол хийх гэж оролцсон байна. Тийм л байна. Тэгээ хөөх нь штэ. Хичэн та нар дуртай. За тэ амжилт хүсье. За оноо өгье. За би ингээд хэдлээсээ 4 оноо өгнө. За би Эдлвайс хамтлагт 4 оноо өгнө заяа. Өшөө сайн кичээгээрээ за. За би уулын гайгүй оноо өгчмөр л энэ данч нөгөө англи дуу маань өгөнжигцэлтсэн болохоор тэгэхээр чинь 3 оноо өгье. Баярлалаа. Эдлвайсийн бяцхан дүүнэр маань өнөрхөр хөөрхөн байлаа. Амжилтыг хүсье. За одоо бас нэгэн чухал үе ирээд байна. Ерөнхийдөө 2 дугаар шатны 9 оролцогчоо бит 2 та бүхэндээ танилцууллаа, дуусчлаа тийм ээ. Тийм л одоо бас суглаа маань үлдсэн байгаа. Бас гол ажил байгаа. Яагаад тэгэхээр одоо өмнөх дуунуудаас зарим нэгэн дууг хасаад дээрэс нь нэмээд 5 дуу шинээр оруулж ирсэн байгаа. Тэгэхээр бас үзэгч
маань илүү сонирхолтой болон дуу нэмэгдсэн учраас оролцогч маань ч гэсэн те өмнө дуулагдсан биш дахиад шинэ дуу орж ирэхэд маш баяртай байгаа. Тэгэхэд энэ сонголтын бас суглааг та бүхэн бас үзүүлээ. Бас сонин шүү. Өмнөх дуунуудаас бас сугалсан үзэгч зарим баярлж байгаа хгүй. За шинээр аяа зохиолохгүй наа энэ төр гэдээ бас баярлж байгаа үзэгчд байгаа. За ямар тач бүгдээрээ хамтдаа дараагийн шатанд хин ямар дуу дуулах вэ гэдгийг суглаагаар сугалсныг хамтдаа хараад эргээд болццгаая. Ацтай байна. Хуучин бас байсан уран бүтээлээс сонгож байна. Алтан хавчаар бүгд хамтдаа баяр үргээ. Чиний харцанд. Айгуу гоё дуусах. Эйс аван хамтгаар танилцуулсан шал дэмий дуу цэрэнсрэ авлаа. Хоёр гинэ. Агшин хоёр уран бүтээлээ сонгосон байна. Баяр үргэлж бүгдээрээ. Өгүүлэн саман гэсэн. Өгүүлэн саман. Эдлвай самтлаг. Дөрөв их давтлаад багш шиг байна. Чихний хар. За дөрөвлөө зэрэг хэлч. Анхны хайр. За анхны хайр. Ариун санаа. Ариун санаа. Хүлээлт. Хүлээлт. Шиг жаргал. Үглээ цаадад. Гайгүй тавчсан. Цаг. Цаг хоёр урамтай. За. Урал зэрэг хэлж шүү. Зүрхний үг. За, оролцогч нар маань дөнгөц сая 3 дахь шатны дуулах дуунуудаа суглалаа. Нилээ өөр өөрсдийнх нь Хоолонд нь тохирсон дуунуудыг суглалчудаа гэж би хувьдаа ер нь бол харлаа. Харин тий тайзан дээр болоо ш тэр өвөр бүгдээр маш сэтгэл хөдлөлтэй. Зарим нилийн баяртай байна тий. За одоо тэмцээн маань улам сонирхолтой болоод байна. Улам шат ахих тусам сонирхолтой зүйлүүд манай тэмцээн уралдаанд маань нэмэгдэж байна. Тэр юу вэ гэх юм бол? Тэр юу вэ гэх юм бол? Одоо шүүгч нар маань хоорондоо дараагийн шатанд өрсөлтнөө тийм ээ. Аа, ерөөхдөө гадны бас ийм тэмцээн шоуг үзэж тахад бас шүүгч нар маань нэлээд ролтой байдаг. Одоо тэр нь ямар хуу вэ гэхээр манай тэмцээн дээр бол оролцогчдоо хувааж аваад тэгээд шүүгч нар маань хоорондоо өрсөлтөнө. Тэгэхээр нэг шүүгч маань 3 оролцогчийг авна. За тэгэхээр дараагийн шатанд бол 3 оролцогчоо манай шүүгч нар маань бэлтгэн стил имиж дээр нь ажиллана, үс засалтан дээр нь анхаарна гэдэг ерөнхийдөө ажиллах юм зөндөө их байгаа. Хоорондоо бие биедээ өрсөлдөх болохоор бас нилээн ширүүн тулдаа, нилээн гал гарсан өрсөлтөө энэ дундаас харагдах болов гэж бодож байна. Тэгээ илүү мэрэглэн төвшөнд ажиллаж байгаа гэж бодож байна. Одоо оршин маань өмнө нь бол яг өөрсдийнхөө мэдлэр ингээд өөрөө өөрийнхөө оролцдог байсан бол энэ удаа хөндлөнгөөс бас зөвлөгч, маш том зөвлөгч орж ирж байгаа гэсэн үг. Дуулалтын тал дээр ч тиймтэй. Тэлгүй яг харин шүүгч нартаа мэдээж за одоо энэ оролцогчийг тав гэж өгөөгүй. Мэдээж 3 шүүгч манаас суглаагаар оролцогчтой сонгож авах байгаа. Ингээд шүүгчтийн суглаа руу анхаарал хандуулъя тийм ээ. Тэл байх. Хишиг жаргал минийх болчлоо. Баяр үргээ бүгдээрээ. Зээ би сонглоо. Бэ. Бихий гинэ. Сонгосон байна. Хас очир. Хас очир. За. А баярлж байна уу? Баярлж байна. Үгүй ээ. Стил юм биш дээ чинь ажиллана. Эмбэ. Эдлвайс. За би сонгоцсон шүү, сонгоцсон шүү. Эмбэ. Ариун санаа. За баярлалаа. Ариун санаа. Болор эрдэнэ. Боно. За би өөрөө эхтэй чөтөл сонгочих юм байна л та. За. Гурван эхтэй санаа. Ангибаа дургуй яруу гэж хэлж байна. Гоё. Гоё яг юм. Дандаа эмхтэй чөттэй ажил одоо эхтэй хүмүүстэй ажил хэл та. Хин бэ харин.
Бишээл. За баярлалаа бишээл. За би сонслоо шиг гарч байгаарэ. Ноо гарч ийн үү. Сэрэн сэрэн. Сэрэн сэрэн. За дөлгөө үлдсэн үү? Дөлгөө ойлгомжтой. За сайн байна. За баяр хүргэе гуравта. Дүрүүлээс явж өгш. За манай багийнхан бичээ шүү бай. Бүгдээрээ зүүн овна. За тэмцээн уралдаан маань бол үнэхээр улам сонирхолтой болсоор байна. Нөгөө тохироо бүрдэн гэдэг шиг бас л тэмцээн уралдаан сайхан болж байна. Шүүгч нар маань дүнсээ оролцогчтой хуваагаад авчлаа. Харин оролцогчд маань бас сая чимээгүй хүн шивэр өөр ярьж ин л да. Би яг бодож исэн шүүгч терэ таарчлаа гэд. Тэгэхээр сая 8 жин дээр Мишель хэшиг жаргал дээрэс нь Edelweiss хамтлаг бас таарлаа шүү дээ. Харин ангирма шүүгчдэр маань дөлгөөнө хаса боно гур маань таарсан бол үлдсэн гур оролцогч маань Дашка багшийн бас харьяалал багтлаа. За энэ гур бол бихи хамтлаг ариун санаа цэрэн сүрэн гур байлаа тийм ээ. Тэгэл шүүгчдэр маань бас давхар продюсераар одоо энэ шатнд ажиллах гэсэн үг юм байна л да тийм ээ. Тэгэхээр 3 дугаар шатнаас үзэгч тав хүн маань тис өөр оролцогчдыг тис өөр стил имижийг, тис өөр дуулалтыг харах боломжтой юм байна. За мэдээж бага хувааж аваад бол шүүгчнэр маань баг зэргийн багтайгаа хурлыг хийсэн байна те. Анализ хийсэн сонгохгүйсаа өчрлөгийн бүлэгт бодоо бол. Өчрөө болохгүй, дуруу дуулаад. Тийм эс. Төлгөөний дуу. Өвөлийн сайн. Сайн анда юу те. Би одоо ярьж чамаа ямар болох гэдгээ бодсоч чинь. Тий. Чиний хэлсэн чиний яс. Битэл гэж хамаагүй ойрл. Зүгээр л чиний яс нь зүгээр л болох. Тайван батас ондод болох хэрэгтэй тийм үү? Битэж өөр юм болж тайлбар хэрэгтэй. Сая буруу хаашгачаад юу яагаад сагны уралдаад цэн дээр. Тэгээд юу яах вэ шүү? Маргаашас бэлтгэлд орох юм уу? Тэгж хэлэх юм. Утсуудад бичиж авах юм. Утс. За, тэгээ одоо нөө 10 шир ух хийгдчихлээ шүү дээ. Тэгэхээр танал хэсгийг заавал сонгох хэрэгтэй тийм. Ямар хөө маягаар яаж хийх вэ гэдэг бас. Жохон аран шуух хөвчлөгдөж болно шүү дээ бас. Тиймэрхүү юм байна. Намаа сонгосон юм баярлалаа. Тэгээ багууд аяг хүчтэй байгаа шүү. Сайн. Тэгэхээр хүчтэй байгаа. Сайн шүү. Тэгээд. Одоо мэдэрч тэгэл одоо хичээлүүд явагдаж шүү. Одоо. Тайзны хичээл явагдана. Хувц сунгар сэл имиж гэж бүрдүүлнэ. Тэгээд мэдээж хамтуулч болно шүү. Тайз дээр яаж ойлтруусаа гоц сэлмж дуулахгүй. Сайн бодох хэрэгтэй шүү. Одоо дуунуудаас ойлгодог байх. Огт ойлгохгүй гарч иж учрлын блюзыг авлаа шүү дээ. Тэр дуугаар ерөөс ойлгохгүй мэдрэхгүй. Хим бол юм цохимжтой байдаа. Тэгтээ чи юу яах хэрэгтэй юм бэ? Ай юу хичээл хэрэгтэй. Дуглаанууд шиг баналтаа худлаа яваад л шүү дээ. Хиний тасаач дээр үйл ажиллах хэрэгтэй байл шүү дээ. За тийм ээ. За амжилт. За. За манайхан таас ингээ гурлаа одоо та гур манай дээр ирчихлээ шүү дээ тийм манай дээр шинаад дээр тийм тэгээд бүгдөө нэг баг болчихсон шүү дээ гурлаа дөрүүлээ ингээ нийлж байгаа юу яа нэр өгөх үү агта тийм харига гэдэг нэр өгөх үү ямар нэр сак яа жоохон тийм арзгар нэр өгөх хэрэгтэй тийм ойлгосноо ариун санаа жоохон чиш үү тэ за одоо жоохон галзуур шүү лээ чи ари хэтрхи зааруухан байгаад шүү. Ерөнхийдөө бол ямар дуу нэг сонгосон бэлээ? Манайх зүрхний үг. Зүрхний үг. Чи шал тэмээ яа. Чи хүлээлт. Хүлээлт. Гоё дуу нэг сонгосон. Тий одоо энэ дуунууд дээр хамгийн гол нь бүгд дээр маш сайн ажиллах хэрэгтэй зэрэг. За багийнхаа яг уу тэр нарийн ширхэг төлөвлөгөө өлдөж байгаа юм бол манай студид тэр өндөр тустай ярилцээ тий. Тустай ярилцээ. Яаж найруулгатай ямар шоу маягаар яаж хийх вэ? Найруулгууд бол бүгд нэг тань гадар орчих шүү тий. Тэр гадар бүх маягаар. Одоо эхлээд
ер нь бол хараа ингэх юм байгаа шүү дээ. Энэ зорилго нь бол төртөө тэргүй нэг энэ монгол дуунуудыг англи хэл дээр гадаад одоо гадаад улс орон гадаад хүмүүс сонсдог болох хэмжээнд хүргэх орчуулах тэрийг одоо таниулах хүргэх гэдэг зорилго байгаа шүү дээ. Гол зорилго манай юм чинь. Тэгэхээр энэ дээр бүгдээр яг энэ чиглэл рүүгээ хамтсан ийм аягийн чиглэлийн бодлого өрөнд чиг хэрэгтэй. Жохон стиллий, жохон орчин үеилэг тийм ээ. Тэгээд үгийн орчуулгыг төртөө дэргүй одоо мэрэгжлийн төвшөнд одоо амбис үлийн баримтаар орчуулчин. Энэ орчуулгын орчуулсан орчуулган дээр бүгдээ дуугалт, стил, имиж, загвар тийм ээ. Тэр хөгжмийн дууралт, найруулга энэ төр юм одоо гадны хүнд нэг юм таалагдах, сонирхох, төрлөө нэг жоохон хаяа чихэд идэлх хэмжээнд хүртэл найруулж, дуулах, зохицуулах ажлыг өгдөр. За тэгээд нэг орчуулга нь хамгийн хэцүү байсан бол тэр нь одоо ингээм хэлбэр болчихлоо шүү дээ. Хэлбэр болчихлоо тий. Одоо тэгтэр тийм гоё перфект болцсон юм өндөр бүгдээр дуу, найруулга, дуулах тэр янз бүрийн юм өшөө илүү перфект болгож байгаа юм тий. Тий. Тэгэл бүгдээр дор урн хичээ шүү дээ. За. Энийн яг миний нэр явж байгаа шүү дээ. За. Явж байгаа за. Хичээ. За, амжилт. За, амжилт. Амжилт манайха. За. Би одоос үнэхээр сэтгэл хангалуун байна. Та гурав миний бодлосон. Аа тэгээд ер нь бол дор дороо яг жич зөвлөх зөвлөгөөнүүд их байгаа. Тэгээд ямар ямар дуу сонгосон байгаа юм? Анхны хайр. Анхны хайр. Би долгийн хайр цаг. Цаг гэдэг дуу. За. Алтай авчих. Алтай авчих. Оо за за ерөнхийдөө бол за тэгэхээр энэ дуунда бүгдээрээ гоё найруулгын бол мэрэгжлийн төвшөнд дайрлах юм гэж шинээр хийх юм байна. Тэгээд яг утаагийн хамтлагч гэсэн давхар ер нь хөгжмийн найруулгын тал дээр гэсэн тийм мэрэгжлийн үүдээс мэрэгжлийн зөвлөгөө авч мэрэгжлийн хүнтэй таатай гэж хэлэх гэж бодож байна. А тэгээд өөрөө би та хоёрын хувьд болохоор дуунуудаа яг гэдэг юм өрмөц шийдэлтэй яг ингээд гадаад хүн сонсоод хөх энэ Монгол дуучин ийм сайхан айлгуудад ийм өрмөц одоо хөгжмийн найруулгатай тэгээд Монгол дуучид ийм мэдрэмжтэй сайн байдığım юм гэсэн үднээс хүлээж авах төвшин бол одоо дуунуудаа хэлэхдээ тэгээд цаг хугацаа бага байна. Хамгийн гол нь хариуцлагатай, сэтгэл баттай. Тэгээд бүгдээрээ яг нэгэн гэр бүл шиг нэгэн баг болж ажиллаж шүү. Тэгээд хамгийн гол нь намайг тий нас мас гаралт. За би та хоёроос бол ямар ч байсан их чадвартай. А гэтэл би тэгэд бол ерөнхийдөө үеийн нэг үеийн хүмүүс. А гэтээ нас мас гаргалцахгүй тэгээд хүндэлж үг сонсөн шүү. За ёо. Үг сонсон. Үгэнд орно шүү. Тэгээд за тэгээд үзүүлээд үгэндөө. За. За. За амжилт. Амжилт. Сэтгэр 3 дугаар шатны өмнөх шат буюу 2 дугаар шатны сүлийн нэвтрүүлгээ өнөөдөр та бүхэнд хөрвж байгаа. Шүүгч нар маань дүнгийн оролцогчтойгоо бяцхан чимээгүйхэн хурлыг бас зохион байгууллаа. Зөвлөгөөнүүдэ өгч байна, тийм ээ. Оролцогчт маань бас маш адтай байна, тийм ээ. Энэ хүмүүсээс бас зөвлөгөө аваад энэ хэсгэн зурч гисэн өөртөө бэлдүүлээд маш их зүйлийг сураад аваасаа гэж би бас одоо бодож байна. Аа тэгээд дараагийн шат маань улам сонирхолтой болох юм шиг санагч байна. Яа тийм бол одоо шүүгч нар маань продюсерууд болчлаа шүү дээ. Тэгэхээр бүгд өөрсдөө гэсэн зөвлөгөөтэй дуучдыг маань бас сайн бэлдээ. Дуулаачийн хувьд дээрээс нь одоо стил, имиж, яах вэ, чаох байдал гэх мэт бүх тал дээр нь маш сайн анхаарч байгаа учраас дараагийн шат бол өөртөө маш супер өрсөлдөөнтэй шат байх болов уу гэж бас бодож байна. Дараагийн шатанд гурван шүүгчд маань бас давхар хоорондоо өрсөлдөж байгаа учраас нэгэн шинэлэг зүйлүүд их харах баха. Энд ашрамд бас оролцогч нартаа амжилтыг хүсээд дахин дахин баярыг хүргэе. Тэгээд дараагийн шатнаас бол цоо шин өнгө төрхтэй, цоо шин стил имижтэй шинэхэн оролцогчдыг л олж харахын дэ. Номинат 2 бол манай үзэгчд. Дээрээс нь дараагийн шатнд бас зөвнөө олон surprise-уд бас байгаа. Тийм, гинтийн бэлгүүд бас гарч ирэх юм байлээ. Тэрийг бас тайлгахтаа бас ярилцаж хойлоо. Ярилцах болонд оруулна. За тэгээ тийм ээ. За тэгвэл эхлээд 7 өнөгт 3 дахь шатныхаа эхний дугаараараа тун удахгүй эргэн уулзцаа. Тэр болтол намайг хоёр та бүхэндээ баяртай гэж хэлээ тийм ээ. За тэгээ 3 дахь шатн дээр бүгдээрээ ирч хүчтэйгээр уулзцгаая. За тэгээ түр баяртай үзэгчтэй.
forever blue sky. To get together days when you come to this life. Ирээдүйтэй төсөл байгаа. Тэсээ ойлгох хэрэгтэй шүү. Тэгээд хоёрын хооронд, гурийн дунд бэлтгэлгүй орж ирж дуулах ёсгүй. Тэгээд үзэгчд болон шүүгчтэй хөндлөхгүй байгаа. Тийм үү? Тэгэхээр аягүй сайн дөрүүлээ хичээх ёстой шүү. За. За, амжилт. За, баярлалаа.